Тэгэхдээ одоо хуучин араа сайн уян хаан аймгийн Элтэн Бэлийн хошууны хүн. Азур бүр цаашаа одоо лавшруулж ярих юм бол Монгол улсын их нийслэл Хар хорин хот одоогийн Эрдэнэ зугаас их ойрхон ойцсон. Би бол ямар ч байсан боржгон хүн юм а гэдэг нь бол одоо ойлгомжтой. Яагаад гэвэл миний төрсөн нутагт их ойрхон унсан одоо дэлхийн их алдартай хүн бол Өндөргийн Занусар байна. Занусаргаа бид нар бол одоо өмнө нь чанартай нэг хошуу нутаг нэг усаар угаасан улс юм байна лээ. 350 хэдэн жилийн өмнө Зэгстийн гол сарын гол урсжил байсан бол Занусаргаа тэрүүгээр угаагдчихэл байсан байж таараа. Миний угаасан ус тэр юм. Энэ бол Өвөрхангай аймгийн одоогийн Үлзий сумын сангийн далайн нуураас их авсан ганц гол орхны одоо цутгалан болж ордог. Мэдээж миний угаасан ус Номхон далайд очисан байж таараа. Номор мөрөөр дамжаад. Тэгэхээр би дэлхийн усаар өөрийгөө угаасан хол гэж ингэж боддог. Нэгэн 1930-аад оны шашин сүмхийдийн тэрхт хүмүүстгал манай Элтэн Бэлийн хошууны хүрээг таарч гарсангүй. Тэр үед энэ буурн дээр миний дээд удмынхан зүтгэл бий болгосон олон зуун жилийн асар их соёлын өв тэнд өгцсөн. Зөвхөн энэ өв өрөгдөд зогсоогүй. Энэ өвийг залгамжилж байсан асар том
оюунтан гэрээнтэн ус өргөцсөн гэдгийг хэлэх ёстой. Тэр сүм хийдэг талгаа ялж байсан хэдэн том эрдэнтэн гэрээнтэн усуудын нэг нь норвож инсэн гэсэн юм нэртэй байсан гэж ярьдаг. Тэгээд тэр норвож инсэн нь бол аймаг дээр одоо бууд чараас юм байна лээ. 10 жилийн дараагаар манай ээж зүүдэлж үргэлж тэр норвож инсэн гэдэг эхлэм манай ээжийн нэрийг хэлж танаа хөхт болыг дэрэнтэй нэрээ суучдаг. Тэгээд тоног. Тэгээс эхтэй тэр лантан байхгүй болчдөг. Тэгээд одоо урх минь одоо яадаг лээ, юу болдог лээ, 10 хэдэн жилийн өмнө болсон хүн яагаад ингэдэг лээ гэж ингэж. Тэрний хойтон хаврын машины 25 даа бий төрж манаа нутагт валбар гэлэн гэж ганц гэлэн үлдсэн байхаа одоо бараг. Тэр гэлэнгээс нэр асууж. Тэгээд тэр лантан бол энэ зүгээргүй хүүхэд байна ер нь гээд одоо одоо насаран зүсэн бурхантай тэрнийг бол манай ламтны зүүжүүлсэн бурхан гэж өгөөд тэр нэрийн одоо ойноос нь урагш нь ингэж өхөн зүйтэй тэгээд янцсан морог гэж нэрэл тэгээд 5 хоногийн дараагаар цагаан тэмээтэй хүн танахаар хэлэх юм байна мал сууж ирэх юм тэр их сайн хооллоо гэж танах хүн байна гэж хэлсэн гэсэн тэр цагаан тэмээтэй хүн ирсэн гэсэн сайн хооллсон гэсэн манай хийж жохон одоо тэр их гэгэнтэн хүний хойд дүр гэж хэлэхэд бол үнэхээр хэцүү. Тэгэхдээ бол тэр хүний нэрийг хойноос нь урагшин одоо надад нэр өгсөн энэ тэр явдал бол би их бэлгшээж одоо явдаг. Намайг сүүлд 1989 онд төрийн анхны шагнал авчхад өртөө очиход манай сумын дарга надад зээг талцсан байна. Бэлгэлсэн. Тэгээд яагаад зэрэг талцмаар сайхан мөр бэлгэллээ гэсэн чинь энэ чиний мөр юм гэлээ гэж манай нутгийн хөгшүүд хэлсэн гэж тэгдэг. Тэгээд би сүлд асууж лавлаад байхад бол тэр норож үлдсэн гэж одоо хүн найрын их дуртай хойд насандан дуучин хүн бол тэр нөө гэж бидэг байсан. Тийм одоо хайлмагтай тэр үед модл дугуундаг тийм ото том гэдэм машин байна лээ. Тэр хүн бол дандаа зэрэг талцмаар дундаг байсан гэж ингэж ярьсан. Тэгэхээр манай нутгийн хөгшчүүд бол 80 ёсон он хүртэл бол тэрний мартаг байсан хэрэг. Энэ бол миний одоо төрсөн хүчир холбогдолтой холбоотой яриа болохтой сэргийл би энэ яриаг бол хэлж байгаа юм л та. Манай тэр худалдаа бэлтгэлийн ангийн хашаанд нэг гармош хөгжмөнтэй айл байдаг байсан. Тэр нэг сонсохтой зэрэг сэтгэл их хөдөлдөг. Тэгэл орж одоо гуйж хэдэн минут тэрний одоо чаддаг дууган оруулах гэж одоо оролддог. Тэгээ би гармон гэд нэрлдэг байсан л да. Гармон хөгжмийг дорхноо одоо сурчсан. Энэ бол 2 дугаар ангид байх та. Дорхноо сурчсан юм байна. Сурсны тгийн одо учир холбогдолт бас байгаа байх гэж бодож байна. Манай ээж бас яг гоо сайхан дуулна. Ахурччийн үнэтэй л дуулдагсан.
Ээж бол их олон уртын дуу надад байхад зааж өгсөн. Аа бол дуулдгүй тийм шашны маягийн хүн шүү дээ. Лам нартай нийлээд очиртод артайл байгуулаад артайлын оо аян чин өргөлөөр алтан булгаас мод бургас ханын бургас үүдэх. Тэгэл ер нь 7 хоногт 10 богоон мод оруулж ижилсэн гэлээ. Тэгэхээр 630 тийм мод өсгөл дээ. Тэгэхээр ер нь тун их хөлтөө хөдөлгөөнтэй хүн байсан шиг байлаа. Тэгээ нэг оршоотын холбоо жоохон шахагдаад их хэцүү байдал дараа тэгээ нилээ хийдэг юм даа. Одоо аавынд очиж тэр шарын оронд орж миний баг байхад бол би бол үндсэндээ аавтайхан ер нь хамт байхад үлдээ. За баг байхын зовлон жаргалыг ярих юм бол үнэхээр тэр айл цагдна гэдгийн зовлонгч би мэдхэл юм. Үнэхээр хоцсонохгүй байхын зовлонгч мэдхэл юм. Үнэхээр өлсхийн зовлонгч одоо би мэдхэл. Айлыг 8-9-6-ад хорог хариул ганц мус их сүргэн дээлт түүнийг чирээд олон чонг шин дэрсэн дотор унтсан та тэгээд юм ээж минь шин ирээд л мөр цайхаас өмнө олж авдаг юм тэрл байж тэр үед л би багаасаа л би нэг тийм амьдрал гэдэг бол ер нь аз дүүсэн зүйл юм байна гэдгийг л ер нь үнэн чанартай бол одоо ухаарсан хүн юм шүү дээ. Тийм учраас ерөөсөө байгальтай ерөөсөө өөртөөгөө харилцаж сурсан болов гэж би бодлоо. Тэгээд яг жоохон том болоод нэг 7-8 та болоод ирэхдээ ах хоёр адуумал руу орж эхэлсэн. Тэгэл ороо айлан дуулаад л адуухан гаргаад л ирэхлээр сахалтайхан төгчрээд л бичгийг барьж аваад л тэгээд л шинж найр хэсэг дуулдаг. Хүүхдэр та ер нь их дуулдаг байж байна. Тэгээ хөдөө хонь хариулж яваа малдаар яваа хүүхдэд л чинь тэгэл дуулаад л байна шүү. Дуулаад л байна. Тэгээд л дууныхаа нэрийг үгийг чэйжлээд л. Тэгээд дуундаа гарч байгаа утга санааг бас тэнгэрээс олж үзхийг бодно. Газраас олж харахыг бодно. Ямар учиртай юм бол гэж үзсэн. Шинжж үзхийг бодно. Тийм нэг хөдөөний тийм ажиглагч маягийн тийм жоохон зовлон үдсэн хүүхдүүд ч юм бол ерөнхийдөө тийм шинжээч маягийн судлаач маягийн толгойтой бол тийм шүү дээ. Ягаад гэвэл маргааш бороо орохлоо энэ үйл ямар учиртай үйл нар ягаад ингэж яргаж байна? Ягаад энэ чи солонгийн өнгө дутуу байна? Тэр үеийн хүүхдүүдийн нэгэн адилаар л би 8 настай сургуульд орохтой хөглсөл дөө маах ах хоёрыг ойрхон юм болохтой зэрэг хоёулын сургуульд хөглөс хүүхдүүдийг сургуульд өгөөдөг хүүхдүүдтэй өгдөг тийм үе байсан. Тэгээ яг тусд орсон юм гэж ах юм авч үлдээд л намайг тусд ороогүй юм болохоор сургуульд явуулаад ингээд ах маань бичиг өсөггүй үлдэж би одоо гэгэр их юм замар ахыхан одоо завшаанаар ингэж явсан хүн ихтэй. Би ээжийн дүү байна, төрсөн дүү байна. Манайд 4 жил сургууль суугаад 4 жил онц төгсөөд хичээл датахгүй. Хичээл датч өгдөггүй хүүхэд байсан. Би хичээл датхлаар манай хөгшин чи бүтгэрээ заахгүй. Наадах чинь толгойтой хүүхэд байгаа юм. Чи халдзил байгаа да. Чи бүтгэхэд үзэх нүгүү юу болохоос биш. Наадах чинь толгойтой хүүхдээ чи битгээ хичээл давтахад битгээ аашилж бай. Өөрөө сурна надах чи гэж манай хөгшин тэгдэг байлаа. Хөгшин сургуулийн анхны хөгжмөнд ингээд төгсөж очсон. Очроод хийх залуухан нөхөр хөгжим тоглоод эхлээд бөмбөр тоглоулаад дараагаар нь баритон гэдэг нэг үлээдэг хөгжим тоглоулаад үлээ өргөж. Тэгээд баян аккордеон тоглоод ингээд ноц сураад л ингээд юунд очилтэй амжилт байхдаа болоод ноц сурчихсан. Тэгэл багш маань хожигт ч юм бол их том хөлтэй сон шүү дээ. Яг л улсын амралттай. Тийм учраас үлээ өргөж мих сайтай. Хожигт амралтын сургууль. Тэгээ шинэ юм тоглох шаардлагатай байдаг байсан юм. Багш маань багш нараас чөлөө аваад л араад яг ямар шинэ дууд болж байна. Түүний чинь нотолж ир. Тэгэл нотын би араад яг 3 бадаг
дуулахт нь нотын нэг бичээд авчихна. Тэгэл тэр үед чинь одоо энэ зан гадагшийн гоёхан чимэг юм уу да. Хавар илээш хүүхнүүдээ намрын шин энэ төргээд энэ бүхэн чинь радиогоор дуулсны маргааш нэг өдрөл үжиртийн одоо үлийн өрхөжм бол найруулал тохолчлаа. Багш найруулгыг зааж өгсөн. Тэгвэл үлийн өрхөжм бол найруулт гэл байсан та. Ингээд багш маань бол 10 дугаарыг төгсөөд механик инженери ангийн одоо ангид орно гэсэн ийм байдалтай бэлтгэчихсэн тоон дулгайгүй бас тооны олимпиад мэлбэдэд оролцсон ийм хүүхд байсныг л хаа удач хийлээд энийг ерөөсөн хөдөлж болох хэрэгтэй нэгнийх хар харны сангийн ажхад ирээд нэг механикч болох нь тэгснээс хөдөлж үүсэн гэдэг. Тэгээд багшийн сургууль дээр авчирч соёлын ангид оруулаад дав зам зүг шалгалт авч дав зам зүгс намайг их сайн тоогоогүй их би өөртөө шалгалт өгөөгүй байна. Тэгээд соёлын ангид орох хөдөлжмийн ангид ороод ингээл энэ урлагийн гавьчлалт нь чанч манч одоо гараар бол тэгэл багшийн сургуулийн хөдөлжмийн ангид төгсөв. Тэгэл тэнтэй багшлал. Энэ бол очроо тагшийн маань одоо гавья гэж одоо бодон зайлуу бурхан болсон. 20 жил сургууль суусан би гэртээ сууж үзээгүй дандаа дотор аваар айлаар сайн буянтай улсуудын хүчээр бол 20 жил сургуульд сурсан хүн. А Бэжэнц нуруугийн сургууль төгсөөд явах, дөрөв төгсөөд явах орно. За миний хүү царин бага дараа 4 жил онд төгсөөд сургууль явлаа. Одоо ер бага нь хөксөлт ядархлаа. Тэгээд юу болох юм бага? Багаага мэдэх юм бага бидтэй. Гэхдээ манай Бэжэнц нуруу намайг цаашлуулаад оо бага минь би таныг ядархын цагт танихгүй ч байж магадгүй гэж хэлжсэн. Одоо танихын чинээ таньж байна. Тэлд бол 30-аад уран сайхны кино, баримт кино байт юм байна лээ. Өнгөний миний киноны хөгжим бол гарын 5-3 гэж киноны хөгжим байдаг. Намсрааж байгаа удирдсан ардын жишгч намсрааж байгаа. Тэгт нэг ийм зузаан одоо нот бичээд очсон. Туршлагагүй юм жижигтэйгэн сайхан хөгжим бичээд очихгүй юу? Гэтэл намсрааж байгаа очоод заа хүмүүс нэгдүгээрт энэ хөгжим бичсэн бол сургууль хийх зав байдгүй киноны хөгжим бичнэ. Хоёрдугаарт бол ийм их хөгжмөөр ч н одоо кино хийх байдгүй.
Гэт тэгээ ер нь явж байгаа намсраж байгаа намаа харуулж байгаа л. Тэгэл ер нь хасдгийг хасаад л ингээд ихэнх юм байхгүй болоо ганц гол гол юмнуудын үлдээгээл. Тэгээ за киноны хөгжим боллоо. Баяр хүргэе гэсэн. Тэгэл үндсэндээ намсраж байгаа миний киноны хөгжим янзлаад өгсөн. Тэрэн дээр л би ер нь киноны хөгжим ямар байт юм бэ гэдгийг учрыг л олоод өгсөн доо. Өөрийнхөө хэмжээнд ч үүтэй. Тэгээд тэрний дараагаар одоо би чамд хайртай гэдэг кино хийгээл тэр яг миний бие даасан өөрийн одоо драматург таа одоо кино гэж бодно. Энд дээр зөвөр онцлж хэлэх хөгжим гэвэл Өнгө тэнгэрийн хүчин баг гэдэг киноны хөгжим болох нэгэн онцгой хөгжим байсан. Зөв яхаа үзэгчд цагийн аясаар яг гарсан үед нь ямар шиг байдлаар хүлээж авсан цагийн аяс эднийг юм бас уран бүтээлд байхтар их нөлөөлт учраас тэнд бас нөлөөсөн тал байж магадгүй. Хөгжмийн санаа аг бол янз бүрээр хүн газар газараас түүж олддог л доо. Энэ хөгжмийн санааг олно гэдэг бол бараг л одоо ихийнхэн ачийг хариулахын тулд нөгөө шүүдэр цуглуулна гэх шиг шүү. Одоо хэцүү юм шүү дээ. Хөгжим бичнэ гэдэг бол дуу бичгээс их хэцүү. Их хэцүү. Ягаад гэвэл дуу бол тэртээ тэргөө одоо хангай шиг хангар аав минь энэ төр гэдэг ингээд үг байж байгаа юм чинь. Тэгэхээр хангай шиг хангар аавыг ямар нэг юм шигээр аялаж болно доо. А өөрө дан хөгжмийн бүтээл хийнэ гэдэг бол тэр сэдвийг олно гэдэг хэцүү. Тэгтээ бол тэнгэрээс харж байгаа юм шиг л одоо буунда буугсагтаач буун шүү дээ бас буун. А тэр буулга буун гэдгийг хүлээгээд хитээд үзвэл бас болдог. Хэрэв буулна буунхахыг хүлээгээд хитээд байх юм бол хүн хизээж одоо хөгжим одоо бичихгүй. Тийм учраас асар их боловсрал мэдлэг бэлтгэл туршлага одоо хүмүүсийн бичсэн хөгжмнүүдийг сонсох энүүгээр цэнэглээл байх хэрэгтэй. Цэнэглээл байсан цагт л тэр юм бол хөгжим бол буугаад байх шиг ингэж бодогддог. Би зүгээр нэг жишээ хэлэхэд Шарап бит хоёр 1988 онд Ленинградын болсон дэлхийн одоо хөгжмийн их том наадамд Шарамын 2 дугаар симфон тоглогдож бит хоёр очоод тэгээд ганц хоньны гой чанж очоод түүнийгээд чигэл тэгээд жигтэй хин салхитай тэр ирсэн. Замбраагуу даавалга одоо 70 цэгүү бид нар ч ямар юм байх вэ? Тэгээд бид хэр ярьж ирсэн чи бид хэрийг одоо ингээд энэ 70 руу нэг хоёр алах болоход энэ юу болох вэ гэж. Юу ч болохгүй шүү дээ. Тэгэл дуусаа ингээд алга болно. Гэтэл ер нь говьд хэрвээ яг энэ 70-ын улсуудыг яна манай говьд аваачаад тавьчих юм бол одоо 200 км-ийн зам нэг ганц айл бий. Хаанаас усаа олно гэх юу болох вэ? Бас ялгаагүй шүү дээ. Тэгэхээр ерөөсөн говьч өөр аимшигтай зүйл юм байна. Далаач өөр аимшигтай зүйл юм байна. Өөр өөрийн гэсэн хүч байгаа юм байна. Өөр өөрийн гэсэн сайхан, өөр өөрийн гэсэн одоо их хүчтэй зүйл байдаг юм байна гэж. Тэгээд би зочдуудад дээр сэтгэл хингсэн гом юм гэдэг тэр морин хуурд зориулсан бүтээлээ одоо тэр шиндөө ширээн дээр суугаад биччихсэн шүү дээ. Хүн бол ер нь байгаад нь бол сайн мэдэрдэг. Байхгүй болохоор нь илүү хүчтэй мэдэрдэг. Ийм юм байна л шүү дээ. Тийм учраас ингэж мэдэрч биднээс өмнө ингэж их орн гэдэг юм. Төрсөн газар ус гэдэг юм аа. Мэдэрсэн олон үеийнхнээс сургамж авчлах ёстой юм шүү гэдэг л санаа байгаа юм. Альч нутаг сайхан, Америк сайхан, Англи сайхан, Франц сайхан, Япон сайхан. Гэхдээ Монгол хүн болоод төрчихсөн хөсөл бол Монголоо сайхан юм гэж байна. Ер нь даанч та байхгүй тэр бол их хэцүү ойлголт. Би жалгын үзэл хэтэртэй. Жалгын үзэл байхгүй бол дэлхийн үзэл гэж бол хэзээ ч байхгүй гэж би бол боддог. Хэрвээ жалгын үзэл байхгүй бол дэлхийн үзлийн тухай ярих юм бол энэ бол зүгээр фанатик, энэ бол зүгээр хиймөрөөдөгч, энэ бол хинч биш, энэ бол зүрх сэтгэлтэй хүн ч биш, энэ хүний хайрлагч хүн биш. Юу ч биш. Жалгын үзэл гэдэг бол юу хөтэй зэрэг явж явж
үндсэн үзэл гэсэн. Үндсэрхэг үзэл бол биш. Үндсээ мэдрэх үзлийг ялгын үзэл гэж одоо манайхан ярьдаг болоод байгаа юм л да. Тийм болохоор уран бүтээл ч юм болохтой зэрэг мөрөөдөх юм бас их байх юм оо. Би их том санаа заримдаа. Ер нь одоо дэлхийд үлдчихөж гэж хэлсэн. Монголд байдгаж гэх шиг заримдаа бодно. Тэр мэдээж дэлхийд үлдэх үлдэхгүй хоёрыг бол би мэддэг хэрэг бол огт биш байхгүй юу? А зүгээр бодож байгаа нь сайхан. Тэгээ хийж байгаа нь бас урамтай. Тэрэндээ одоо бас их бэлгшээ. Тэгээд жишээ нь би яван холонгоо одоо шүлэг минь, хүлэг минь чи бид хоёрт дэлхийн дэвжээ хэрэгтэй гэж бичсэн шүү дээ. Тэрнийг уншаад үгүй яван холонгоо бол бодчихлоо байсан байна даа. Гэж л боддог. Тэгээд би тэр шүлгийг уншаад би нутаг минь хүлэг минь гэдэг Марин Хорихан найрглалыг бичсэн шүү дээ. Би бол Монголын хөгжмийн төлөөлөгчийн хувьд бол нэг 3 дахь 4 дахь үеийн шинэ үеийн хөгжмийн шүү дээ. Ер нь Европт харьцсан хөгжмийн шинэ үеийн хөгжмөс юм л да. Шинэ үеийн хөгжмчдийн хувьд бол би нэг 3 4 дахь үеийн хөгжмийн зохиолч юм билээ. Бодоод байхад энэ манай ахмад үеийнхэн бол ер нь асар их юм хийсэн байна. Ганч сүмлаага бол үнэн чанартай бол манай Монголын хөгжим эрдэмч өгсөн. Одоо эрдэнтэй Монгол хөгжим эрдэнтэй юу гэвэл гончсон л байгаас асуу гэж хэлэв. Монголын хөгжим авьяастай юу гэвэл чойдгоос асуу гэмээр юм шиг. Үнэхээр Монголын хөгжим бурханлаг хөгжим үү? Өргөлөл шашны гэсэн үг биш. Тэнгэрлэг хөгжим гэвэл мөрд очоос асууж гэдэг юм. Гинээр юм шиг байна. Тэгээд хөгжмийн дээд сургуульд төгсч ирчихэд гончсон л байгаа мөрд очоо гэдэг нь нэлээд настай болсон хөгжмөнд шинэ хөгжмө бичээд гончсон л байгаа эднэр бол бид нарын хөгжмийг их магтаж байсан. Их магтдаг байсан шүү. Хангал бид нарын хөгжмийг одоо хангал нүцгэдэрч бид нар алтан хүмүүс нэг үеийн хүн шүү дээ. Бидний дараач үеийн шар бэлгэж аргал гэд гараад байна. Бид бол гончсонлогоо мөр дөрж байгаа тэрийн хөгжмийг сонсохдоо зэрэг дотроо болвол жоохон тийм хоцрогдсон юм шиг санагдаад байдаг байсан. Таарахын хөгжим байсан даа гэх ингээд тэр хөгжмийн насрасаас нь хол эргүүлээд дахиад сонсголоор бол хутлаа ботчихсан байна бид нар. Яг л өөрийнхөө үед өөрийнхөө ертөнцийг үзэж байсан тэр үзэл нэмж гэрэл арга барилтай ахуй юм үү гэж бүтээжсэн. Өрн дахны 300-аад жил 300 гаруй жил одоо энэ дэлхийн урлагийг галбаалчлах одоо өөрөлд нэг гэр бүлд оруулах чиглэлийн хамтлаг явлаа шүү дээ. Энэ бол Христосын одоо гаралтай том хөгжим зураг одоо Леонардо да Винчи гэдэг нь Бетховен гэдэг юм одоо ингээд энэ
томчод байна шүү дээ. Гэхдээ бол зөв хөгжим дээр яхад сонгодог одоо хөгжим дуу хөгжим гэвэл юу ихтэй зэрэг өөрийнхөө үед бүтээгдээд өөрийнхөө үеийн ихнийг давж чадаад дараачихаан үед одоо эрдэн болон үлдээд тэгээд нэг үндэстэн гэж хязгаарлагдахгүйгээр нөгөө үндэстний сонирхлыг яг тэр чиглийн сонирхлыг тэмүүллийг татж чадах тийм бүтээлийг сонгодог бүтээл гэж одоо хэлэх ёстой юм шиг. Хэрвээ яг энэ одоо тодорхойлолт чих юм одоо энэ хэлсэн үгнээс аваад ярих юм бол зан газрын одоо баримлууд эдийн зэргийн хөгжмийн зохиолч болоход дорцсон гэдэг сайд огт хөгжим битгүй юм байсан шүү дээ. Соёлын сайд байсан. Тэр бол асар их юм надад өгсөн. Амьдрал, соёл, шинжлэх ухаан, түмэн дэлгэр гэж үзэл сурталын хэлцээ эрхлэгч байсан. Асар их юм өгсөн надад. Ухаан, жанч багш байна. Жанч багш бол агуу одоо ухаантай. Ер нь одоо жанч багш байгаагүй бол гэдээ ингэ бодох юм бол багшийн сургуулаас төрж гарсан одоо нацаг дорж, санг дорж, цэрин долгор найруулагч, жансан нор, шар, бэлэг жаргал, бүр сүүлийн бям баяр, хатан баатар, чин зэрэг эдгээр хэрн байсан уу юу гэдэг тухай ярьж шүү. Хөгжмийн том одоо ухаантан том сургам хүмүүжүүлэгч, гэгэрүүлэгч хүн гэж би бол жанч багшиг боддгийн одоо лусан шаргаач миний анхны дуу одоо төрсөн нутгийн бараа гэдэг дээр батлав гэж тамга дарсан одоо хөгжмийн зохиолч байж байна. Тэгээд кино үйлдвэрт миний ихэнх киног киноны хөгжим бичгэд ерөнхий редактороор бэлгийн амьдрал сонгоо байлаа шүү дээ. Бэлгийн амьдрал сонгоод нэг өвгөө дуурахад бол би энд нод бороо болж байгаа гэдгийг бол тэгтээ тэгвэл мэдчихэж байгаа юм чи нэг өвгөө ханиалах гэтэл энэ жанртаа гэтэл тэгэл болоог байна л гэдэг нь ухаардаг. Тхийн том хүрээнд дотор би хөгжмийн зохиолч байсан байж та. Тийм учраас одоо ардын жүжигчин Батчулуунч гэдэг юм. Эсвэл удирдаач Чулуунч гэдэг юм. Хэрэг Чулуун багш юм жамсранж байгаагүй бол өнөөдөр одоо миний хөгжим бай одоо ямар байх байсан юм бэ? Би бас мэдэхгүй. Миний үеийн хөгжмийн зохиолчд болоод манай Ахмадын хөгжмийн зохиолч дотроос бичиг цаасанд бол ер нь их нухлуулсан л бараг би юм шиг байгаа маа. Их дэндүү их нухлуулсан байна. Намаг дөнгө төгс хэрэгтэй зэрэг соёлын яамд мэрэгжилтнэр жанч багш хэлцээний дараа аваад л тэгэл ирсэн өдрөө ихэн дараагаар л бичиг боловсруулж ихсэндээ бичиг боловсруулна гэдэг бол төвшмтийн бичиг боловсруулна гэдэг бол үнэхээр хэцүү ажил л да. Тэгээ ядахтаар одоо миний яг тийм бичиг боловсруулж эхлэхэд нэг бодход гайтай юм шиг, нэг бодход азтай юм шиг. Чимэд дугаа жүжиг киноны хэлцээний дарга. Жанч багш уран бүтээлийн хэлцээний дарга. Чимэд гэдэг нь чойжлын чимэд. Тэр хоёрт бичиг төлөвлөж ороод уншуулна гэдэг бол одоо ер нь том даваа л да. Жанч багш бол ураа хийч ингэж бичдэг юм уу гэдэг. Монголоор ингэж бичдэг юм уу? Тэгэд хингоо бол чимэд байгаа бол доогсон инээ өөдөс нэх муха хо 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 гэд инээ ингэж бичдэг юм уу гэд
Тэгээ тэр хоёр том хүний дэргэд би бичиг үсгэд ер нь сайн тайлагдчих шиг болсон шүү. Бичих чадвар нэлээ яасан. Ингэсээр яваад л тэр улс төр нийгмийн амьдрал руу орж ирсэн. Энэ маань бол бас л нөгөө хашруудын сонгосон. Нөгөө цэгмэд дарга соёлын яамны сайд байсан. Тэгээ цэгмэд даргаыг байхад чинь язгуур урлагийн анхны наадам адмын чинь хийх гэдэг 2 оны тогтоол гаргуулад Азийн хөгжмийн наадмыг 1785 онд хийх гэж хөгжмийн холбооны дарга байхдаа зүтгээд алтан намар хөгжмийн наадмыг бий болгох гэдэг морин хуур наадам гэдэг Монгол туурхтны морин хуурын юу утгын дууны их наадам гэдгийг анхудаа зохиогоод морин хуурын наадам гэдгийг анхудаа 89 онд зохион байгуулад морин хуураа сэргээсэн үндэсний юмаа сэргээсэн гэдэг 108 морин хуур цуглуулад сүн нойр хоол гүйцэтгээд морин хуурын чуулгыг байгуулах гэж Батчулган битгий төсөл хийгээд шинэ дунд морин хуур гэдгийн зургийг гаргаад морин хуурын чуулгыг энэ чанартай бол Батчулганы одоо зүтгэлээр ингээд яг миний санаа оноо ороод ингээд морин хуурын чуулгыг байгуулад яг морин хуурын чуулга өнөөдөр ямар ч л байлаа гэлээ гэсэн дэлхийн нэг хүн амьдэрдэг 3-4 төвдөнд тохолчлоо. Тэгэл морин хуурын талаар ерөнхийлөгчөөс нэг зарлиг гаргуулад одоо энэ 2003 онд ЮНЕСКОгоор морин хуур одоо дэлхийн шилдэг хөгжмийн зэмсгээр одоо 11 сарын 6-нд ЮНЕСКОгийн хурал болж шилдэг хөгжмийн зэмсгийн аяар одоо батлагдж тогтоол гарчглаа. Тэр нь улс нийгмийн ажилд бас хөгжмийн зохиолоос гадна зүтгэж явсны хэрэг бас бүтэж байна. Ер нь бол би өөрийгөө их азтай завшаантай ийм хүн гэж өөрийгөө боддог. Ягаад гэвэл сайн сайхан найз нартай
сайн сайхан түших одоо хантай бүр хүүхдтэй надад өвдөд унаад өгсөн ч босгоод ирэх хард түмэнтэй